Чин бол компани барилга дээр ажиллаж байсан Чулуунбаатар гэх 30 настай эрэгтэй өнөөдөр 9 давхраас унаж бэрсэн хэрэг гарлаа. Тэрээр одоо гэмт савах судлын үндэсний төвд хүнд өвчтөгээр онцлогтой эмчилүүлж байна. Осол өглөө 8 цагийн үед гарчээ. Осол гарсан даруйд Баянзүрх дүүргийн цагдаагийн алба хаагч дэрч хэргийн газар үзлэг хийсэн байна. Мөн тус барилгын үйл ажиллагааг түр зогсоогоод байгаа юм байна. Осолоор бэрцсэн Чулуунбаатар нь 30 настай арматурчин гэдэг аав ээжтэйгээ амьдардаг байжээ. Тэрээр хүнд бэрцсэн тул мэс засалд орохоор болоод байгаа юм байна. Эмчлүүлэгч 30 настай хэрэгтэй өндрөөс унсан гэсэн анаа мэт. Өгүүлэмжтэйгээр манай эмчлэгт одоогийн байдлаар ирж эмчлэгдэж байгаа. А олон мөчний хугаралтай. Тэгээд одоогийн байдлаар онцлогоо эмчлэг хийгдэж байна. Цааш нэмжлэг бол мэсслэн эмчлэг юм мэдээж юм эмчлэг хийх шаардлагатай. Түүний биеийн байдал маш хүнд байгаа. Хэдийгээр түүний биеийн байдал хүнд байгаа ч тэрээр өөрийгөө 9 давхраас унсан гэсэн юм а. Харин барилгын инженерийн зүгээс түүнийг өөрийн санамсар болгоомжгүйгээс болж унсан гэлээ. Би гучлаа уулж яваад хий гიშгцэн гэж ярьж илээ. Тэгээд бид нар нүдэр хараг болохоор бас мэдхгүй шүү дээ, тийм ээ. А энэ барилга нь сайд нарын 2 дугаар эмнэлгийн эмчнэрийн ажилчдын барилга байсан юм байна. Барилгын инженер сайн санаатай уцаар холбогдсон боловч тэрээр шалгадаг газрын шалгалт тогтооно гэхээс өөр зүйл хэлсэнгүй. Осол гарах үе түүний унсан давхарт хаалт хийгээгүй байсан ч харин ослын дараа ногоон торон хаалт хийжээ. Чулуунбаатар нь хөдөлмөрийн аюулгүй байдлаас болж бэрцсэн, өөрийн санамсаргүй байдлаас болж бэрцсэн эсхийг тодруулахар Баянзүрх дүүргийн цагдаагийн хэлтэс ажиллаж байна.